Өнөөдрийн дугаараар бид дэлхийн хамгийн том хиймэл оюун ухааны дата төвийн төсөл болох OpenAI компани Stargate төслийн тухай дэлгэрэнгүй ярилцгаулна. Энэ төсөл нь Америкийн Техас мужийн Abilene хот баригдаж байгаа бөгөөд хиймэл оюун ухааны түүхэнд хамгийн агуу бүтээн байгуулалт гэж нэрлэгээд байгаа. Энэ дата төв нь хиймэл оюун ухааныг ирээдүйд хэрхэн өөрчилж байгааг одоо хамтдаа сонирхцгоё. Stargate төсөл гэж юу вэ? Stargate гэдэг нь OpenAI, SoftBank, Oracle зэрэг томоохон технологийн компаниудын хамтран хэрэгжүүлж байгаа төсөл юм. Энэхүү дата төв нь нийтдээ 8 том байрлагаас бүрдэх бөгөөд тэдгээрийг тус бүрд нь 50,000 орчим өндөр хүчин чадалтай GPU буюу график процессор суурилуулах юм. Ингэснээр дэлхийн хамгийн том хиймэл оюун ухааны тооцоолох хүчин чадалтай систем болно гэж үзэж байгаа. Хөрөнгө оруулалт ба хугацаа. Энэ төсөлд одоогийн байдлаар $100 тэрбум хөрөнгө оруулалт хийгдэж байгаа бөгөөд ирээдүйд $500 тэрбум хүртэл өргөж төлөвлөлттэй байгаа. Төслийг Project Ludicrous буюу гайхамшигтай хорд гэж нэрлэдэг бөгөөд 2026 оны дунд үеихэд бүрэн ашиглалтанд орох юм байна. Тэгээд тэд одоо 7 хоногийн 24 цагаар тасралтгүй ажиллаж байгаа юм байна. Энэхүү төслөөр ажиллаж байгаа Chase гэдэг хүн хэлэхдээ бол ингэсэн байна. Бид 100 мегабайт ба түүнээс дээш хүчин чадалтай дата төвийг барьж байсан ба хамгийн хурдан хугацаанд гүйцэтгэхийг хичээж байна гэсэн байна. Одоогийн байдлаар уг дата төвд нь өдөр тутмын 2200 гаруй ажилтныг ажиллаж байгаа бөгөөд төсөлд орцож буй хүмүүсийн тоо улам нэмэгцээр л байна. Яагаад Техас мужийн Abilene хотыг сонгосон бэ? Дэлхийд даяар дата төвд олон газарт баригдаж байгаа Stargate төслийн хамгийн ихний байршил болох Abilene хотыг сонгох гол шалтгаан цахилгаан эрчим хүчний хямд доктортой их усүртэй холбоотой юм. Тус бүс нутгийн салхины эрчим хүч ихээр үйлдвэрлэдэг бөгөөд хиймэл оюун ухааны дата төвүүд их хэмжээний хүч шаарддаг тул ийм нөхцөл төсөлд хамгийн тохиромжтой юм. Баруун Техас нь маш их эрчим хүч шаардсан хиймэл оюун ухааны дата төвүүд яг тохирсон байршил байгаа юм. Abilene хотын дарга Golden Baker хэлснээр ингэж байгаа юм. Бид өсч хөгжих ирээдүйг харах хүсэлтэй. Энэ бол манай хотод ирж үү том боломж юу хэмээн хэлсэн. Төслийн бүтээн байгуулалт ба техник технологи. Stargate дата төв нь уламжлалт дата төвөөс ялгаатай нь CPU бус харин GPU дээр суурилдаг бөгөөд GPU нь хиймэл оюун ухааны загваруудыг хурдан боловсруулдаг. Энэхүү дата төвд нь нийт 400,000 гаруй GPU суурилдах бөгөөд ингэснээр дэлхийд ирэх хамгийн том хиймэл оюун ухаан боловсруулах хүчин чадал бий болох юм а. За ингээд бидний мэддэг ChatGPT буюу эдний гаргадаг OpenAI компаниг гүйцэтгэх захирал Sam Altman хэлснээр энэ бол хиймэл оюун ухааны үйлдвэр юм. Энэ бол үнэхээр үйлдвэр шиг үйлдвэр. Гэхдээ ялгаатай нь энд үйлдвэрлэгдэх эцсийн бүтээгдэхүүн оюун ухаан юм гэж хэлсэн байдаг. Гэхдээ эдгээр чипүүдний хэмжээний дулаан ялгаруулдаг тул тус тусдаа дата төвд нь усан хөргөлтийн систем ашиглаж байгаа бөгөөд нэг удаа дүүргэсэн ус нь тасралтгүй эргэлдэн хөргөх хаалттай мөчлөгөөр ажилладаг байна. Энэ орчны усны нөөцийг хэмнэх шийдэл болж байгаа. Эрчим хүчний хэрэглээ. Эдгээр чипээр дүүрсэн барилгууд нь хангалттай биш ээ. Танд бас энерги хэрэгтэй. Маш их энерги. Энэ нь уур амьсгалын хувьд асуудал үүсгэж хиймэл оюун ухааны өсөлтийг хязгаарлах хүчин зүйл болж байгаа юм. Тэгэхээр юу болж байна гэхээр 20 жилийн өмнө дата төвдөх 152 дахь тоног хөрөмжөд 2-4 кВт цахилгаан зарцуулдаг байсан бол өнөөдөр Nvidia компани хамгийн сүүлийн үеийн тохиргоотойгоор дата төвийн тэр 50 тутам дээр нь 130 кВт зарцуулж байгаа. Өөрөөр хэлбэл ChatGPT-гээс асуулт асуух нь Google-с хайл хийхээс 10 дахин их энерги. Тэгэхээр энэ талбайд байгаа бүх тоног хөрөмжүүдийн нийт эрчим хүчний чадал нь 1.2 гигаватт болох нь. Энэ ойролцоогоор 750,000 айлыг эсвэл 2600 Tesla-гийн Model 3 машиныг за эсвэл 100 сая LED гэрлийн чийдэг дэжиг чадалтай. Хиймэл оюун ухааны өсөлтөн ба Stargate-ийн үсэл. Яагаад эдгээр ийм яаруу хурдан шуурхай барьж байна вэ? Учир нь Stargate нь хиймэл оюун ухааны өсөлтөөний нэг хэсэг юм. Microsoft, Meta, Google, Amazon, XAI зэрэг компаниуд бүгд Америк нэгдсэн улс болон бус оронд өөрсдийн хиймэл оюун ухааны дата төвүүдийг барьж байна. Тэдгээр компанид бүр хамгийн чадварлаг хиймэл оюун ухааныг бүтээж түүнийг хамгийн олон хүн ашиглахыг хүсэж байгаа бөгөөд үүнийг бодуулахын тулд олон 10 тэрбум долларыг зарцуулахаар амлаж. За дээр дурдсан OpenAI компани гүйцэтгэх захирал Sam Altman болохоор ингэж байна. Бид загваруудыг сурахад шаардлагатай тооцооллын талаар их боддог байсан. Харин бид хүмүүс эдгээр загваруудыг хэрэг ашиглах талаар тийм ч их боддог байсан. Гэтэл хүмүүс бидний төсөөснөөс хамаагүй их загваруудыг ашиглахыг хүссэн хэмээн энэ талаар хэлсэн байдаг. Ингээд Stargate төсөлд үүсгэн байгуулсан буюу одоо хөрөнгө оруулсан Японы алдагт хөрөнгө оруулагч SoftBank-ийг гүйцэтгэх захирал Masayoshi Son хэлэхдээ ингэсэн байдаг. Удахгүй ерөнхий хиймэл оюун ухаан гарч ирнэ гэсэн нийтлэг алсын хараатай бөгөөд бидэнд тооцоолол хэрэгтэй байна хэмээн хэлсэн байдаг. За тэгээд Sam Altman захирлын хэлснээр бол хэрэг бид одоогийн хиймэл оюун ухаанаас ирээдүйд 10 дахин хямд хиймэл оюун ухааныг санал болгож чадвал хүмүүс үнийг 20 дахин их ашиглах болно. Тэгэхээр бидэнд одоогийн эрэлтийг хангахын тулд 2 дахин их тооцоолол хэрэгтэй хэвээр болно хэмээн хэл. Дата төвийн өсөлт зөвхөн хиймэл оюун ухааны бидэс нөлөөлөө зогсохгүй орон нутагт ч нөлөөлж байна. Abilene хотын дарга Stargate-тэй хийсэн гэрээгээр үглүүд хөрөнгийн татврын орлогын 85%-ийг асууж. Хэдийгээр тэд 85%-ийг алдаж байгаа ч хотын дарга хэлэхдээ бид тэрбум долларын 15%-ийг авч байна. Энэ бол жил бүр сая долларын татврын өсөлт юм. Энэ бидний гудамжны авц замыг хучгаад цагдаа нарыг ажилд авахд гэх мэт хотын хийдэг зүйлсийг хийхэд нэхэхэн нэмэртэй гэж хэлжээ. Abilene хотын өөр нэгэн оршин суугч хэлэхдээ ингэсэн байна. За энэ бол Abilene хотод өмнө байгаагүй маш олон ажлын байрыг бий болгоно гэж бодож байна. Мансууруулах бодис, архины хамаарал,
энэ бүс нутагт маш их бага байгаа. Учир нь цорын ганц боломжтой ажил бол газрын тосны ажлууд юм. Тиймээс энэ өөр зүйлийг нэмж эдгээр мөчлөгийг зогсооход туслана гэж найдаж байна хэмээн хэлсэн байна. Ирээдүйн боломжууд ба сорилтууд. Stargate төслийн гол зорилго нь хиймэл оюун ухааны хүч чадлыг нэмэгдүүлэх, цаашлаад хүндрэлтний хөгжлийг түргэсгэхэд орчно. Энэхүү дата төв нь шинжлэх ухааны шинэ нээлтүүд, шинэ технологийн хөгжлийг түргэсгэж, бүтээч байдлыг нэмэгдүүлэхэд хувь нэмэр оруулдаг. Гэхдээ хэмжээний эрчим хүчний хэрэглээ, хөрөнгө оруулалтын эрсдэл, за мөн эдийн засгийн тогтвортой байдал зэрэг олон зорилтууд хүлээж байгаа. Одоогийн байдлаар хиймэл оюун ухааны салбарт маш хурдан хувьсаарч байгаа бөгөөд хиймэл оюун ухааны хөгжлийн шин шатнд гарахад чухал нөлөө үзүүлсээр юм. За OpenAI компани захирал Сэм Алтман хэлэхдээ хиймэл оюун ухаан олон ажлыг өөрчлөхөд гарцаагүй. Зарим ажлыг устгаж шинэ олон ажлын байрыг бий болгоно хэмээн хэлсэн байдаг. Гэсэн хэдий Stargate нь хичнээн баталгаатай бодиттой харагдаж байгаач түүнийг тойрсон тодорхойгүй байдал олон байна. Хиймэл оюун ухаан хэр ухаалаг болох, ямар хөрөнгө оруулалт нь үр ашигтай болох, мөн бид ямар ирээдүйг бүтээж байгаа талаар хэн ч мэдэхгүй юм. Ер нь бол OpenAI компани захирал хэлэхдээ ингэж зүйрлсэн байдаг. Бид 1905 онд исэн бол 40 жилийн дараа болох атомын мөнгөтэй болохыг хэн ч чадахгүйсэн шүү дээ. Түүнтэй л адилхан гэж хэлсэн байд. Ингээд эцэст нь Stargate төсөл бол хиймэл оюун ухааны салбар түүхэн хөгжил авчрах томоохон бүтээн байгуулалт юм аа. Энэ төсөл нь хиймэл оюун ухааны хүчин чадлыг эрс нэмэгдүүлж, ирээдүйн шинжлэх ухааны технологийн хөгжлийг дүрсгэх, хөгжлийг хурцгах болно. Түүнчлэн олон зуун ажлын байр бий болгож, орон нутгийн эдийн засгийг дэмжих том боломжийг бий болгож байгаа маа. Орон нутгийн эдийн засгийг дэмжих том боломжийг бий болгож байгаа ч гэсэн эрчим хүчний хэрэглээ, хөрөнгө оруулалтын эрсдэл зэрэг сорилтуудтай тулгарч байгаа лээ. Ирэх жилүүдэд энэ төсөл хэрхэн хэрэгжих анхааралтай ажиглаж, хиймэл оюун ухааны ирээдүг бүгдээрээ хамтдаа харцгаая. Ер нь энэ мэтчлэн Монгол улсад маань хиймэл оюун ухааны дата төв центрүүд байгуулах маш их боломжтой бөгөөд үүнийг дэмжсэн хуулийн төслүүд байгуулагдвал Монгол орны эрсдэс цаг агаар бол энэхүү дата төвүүдэд хамгийн ч тохиромжтой хотын сэрүүн газруудад дата төвүүдийг олон орнд байгуулахад бид нар эндээс хангалттай хэмжээний татварыг орон нутагтаа өгөх боломжтой байгаа шүү дээ. Энэ чиглэлээр ажиллах төвийн түвшин байгаа ч юм уу, бүү ч юм уу бүүмтэй. Ингээд дараагийн бичлэгээр бас нэг сонирхолтой төслийг та бүхэнд хүргэнэ.